За сайн байна уу? Та бүхэн мань дараагийн сайхан зустгаж байна уу? Монгол орныхоо 408 зохист Алтай Табан богдоос дорнын их тал Хөвсгөлийн их тайгаас өмнгийн цэнхэр говь хооронд амьдран суугаа нийт монголчуудаа энэ сайхан өдрийн мэндийг хүргье. За монголчууд эрт дээрээс 93 наадмаа хийж ирсэн түүхэн уламжлалтай та бүхэнтэй өнөөдөр энэ сайхан өдрийн их уламжлалт хурдан морны уян дээрээс нэгчилж байна. Та бүхэн маань морин хурдан бүхэн хүчтэй хорн мэрэгэн сайхан наадхын үлдээлтэй сайхан өрөөлийг өргөн дөшүүлж байна.